Нэг сайхан барилга барьчихаад тэрнийгээ яаж танилцуулахаа мэдэхгүй байвал ганцхан минут анхаарлаа хандуулаарай. Зураг төсөл нь бэлэн болцоход 3D танилцуулга нь паг. Гаднахаа сүртэй цэцэг навчтай 3D хийснээр дотор засал нь паг. Хэдэн төгрөгөөр хаанаас яаж хийлгэх вэ гэж асуухлаар тэнгэр газар шиг ялгаатай байдаг. Энэ олон асуудлыг Creative Trend 3D студи шийдэхэд бэлэн боллоо. Эхлээд байр зарах болон барилга зарах гэж байгаа хүмүүс анхаарлаа хандуулаарай. Таны байрны эсвэл барилгын дотоод 3D заслыг мэргэжлийн түвшинд хийгээд, дээрэс нь VR-аар шууд танилцуулагдаж болохоор болгоод өгье. VR-гүй бол браузероос үзүүл, утаснаасаа үзүүл, тоглож байгаа юм шиг л төсөөлвөл. Мэдээж метр квадратаар нь үнэлнэ, зах зээлийн үнээс хямд хийгдэнэ. Ойлгомжтой. Дараа нь барилгын төсөлтөө асар их хөрөнгө мөнгө зарцуулчихаад тэр төслөө 3D-гээр нүдэнд үзэгдэл танилцуулах хэрэгцээтэй байгаа хүмүүс анхаарлаа хандуулаарай. Хэн хаана хийсэн гэмээр мэргэжлийн бус видео хийлгэчихэд хүн амьтанд танилцуулахаасаа санаан зовж байгаа бол бидэн танд 15 жилийн түүхтэй Creative Trends студи мэргэжлийн стандарт гэж юу байдгийг тодорхойлно. Олон жилийн турш бидэнтэй хамтран ажиллаж ирсэн томоохон байгууллагуудын сэтгэлийн ханамжаар дүгнэгдэх гэжээ. За, тэгээ бидэнтэй холбогдохыг хүсвэл энэ утасны дугаараар холбогдоорой. Мөн манай хийсэн ажлуудтай танилцахыг хүсвэл Creative Trends.mn сайт руу ороод үзээрэй. Хамтран ажиллахад хэзээд бэлэн байна. Баярлалаа.